Одоос 5 жилийн өмнө Монгол Улсын ерөнхийлөгч бүх нийтээр мод тарих тухай 63 тат зарлиг гаргаж нийт ард иргэд аж ахуй нэгж байгууллагууд мод бутцоог тарихыг уриалсан мэлээ. Монгол Улс мод тарих үндэсний өдөртөө болсон дэлхийн 33 дахь улс болж жил бүрийн 5-10 дугаар саруудад мод тарих хөдөлгөөнийг орон даяар өрнүүлж ирсэн. Мод тарих үндэсний өдөртөө болсны дараа 2014 оны байдлаар нийтдээ 7 сая мод тарьсан гэсэн албан бус тоо байдаг юм байна. За энэ жилийн мод тарих өдөр ялалтын 70 жилийн ойтой давхцаж байгаараа онцлог байж Монгол орон даяар мод тарих үндэсний өдрийг тэмдэглэж мод бутцоог тарих хөдөлгөөн өрнүүллээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газрын ажилтнууд энэ өдөр үндэсний цэцэрлэгт хүрээлэнд ялтын ойг бэлэгдэн 70 ширхэг монос мод суулгасан юм а. Энэ жил одоо яг өнөөдөр нөгөө ерөнхийлөгч маань Орос улбооны улсад ялтын 70 жилийн баярт оролцож байгаа. Тийм учраас тэр утгаа бид нараас бэлэгдээд энэ жил 70 ширхэг монс тарьж байна. Тэгээ монс бол нөгөө бутлаг маш гоё цэцгэлдэг. Монгол сакура гэж яригддаг учраас бид нараас намар бас хүмүүс маань ирээсээ бас энэ яг энэ хайрын төглөл манай ерөнхийлөгч намын газрын тарьдаг хэсгэлдээ өмнөх жилүүдэд бид бас тарьж ирсэн. Тэгээ эндээс бид нар 70 ширхэг монсоо тарьж байгаа. Энэ жил бол бид нар нэг шин зүйл ерөнхийлөгч санаачлаад бид сэргэжүүлж эхэлж байгаа. Тэрний үхээр бүх моддыг цахим паспорт толгой гэж нэг ухаалаг төрийн санаачлагынхаа хүрээнд ийм цахим ухаалаг бүртгэлийг хийя. Яг нэг олон нийтийн зүгээс хүмүүсийн зүгээс гараад байгаа шүүмжлэхээр 7.4 сая мод тарьсан байна. Ургалт бол их бага байна. 62% байгаа гэж яригдаад байгаа учраас тэгвэл ер нь бүх модоо паспортлуулаад баркодтой болгоод тэгээд тарьчия. Тэгээд тухайн модоо хэр ургаж байгаа, ямар хөрстэй байгаа, хэдэн удаа усалсан, хэн арчиж байгаа бүх мэдээлэл энэ одоо модоо одоо ивент гэж ургуулсан хүн маань захин руу ороод вебсайт руу ороод үздэг тийм боломжтой бас тийм ухаалаг бүртгэлийг энэ жил санаачд эхлүүлж байгаа. Тэгээ эхний бүртгэл нь энэ 70 мод дээр бас хийгдэж байгаараа өнөөдөр онцлог байна л да. Энэ жилийн арга хэмжээг байгаль орчин ногоон хөгжил аж ахуйн яамнаас 1 сая мод ургуулах хөдөлгөөн болгож зарласан. За энэ хөдөлгөөн бол өнөөдөр улс орон даяар одоо зохион байгуулагдж байгаа. Манай аймаг орон нутаг бүхэн гэр хороол дүүрэг бүхэн энэ арга хэмжээнд маш идэвхтэй оролцож байгаа. Байгууллага албан байгууллага цэцэрлэг сургууль маань бүгдээрээ өнөөдөр энэ мод тарих хөдөлгөөнд оролцож байгаа. За тарьсан мод болгоно гол нь ургуулдаг амьтаа байлгая гэж үзэж байгаа. За өмнө нь бол мод тарих ажлууд маань жил бүр хийгддэг. Ягаад Улаанбаатар хотын маань одоо ногоон байгууламж Монгол улсын хэмжээнд 3.5% байдаг вэ гэвэл тарьсан мод болгоно бид нар ургуулж чаддаггүй байсан юм а. Тийм учраас одоо регистртэй болгоод мод бүхнийг цахим одоо тоолгонд оруулаад хяналт тавьдаг юм тогтолцоотой болёо гэж энэ жилээс одоо үтсэн. За ингээ Монгол улсын их хурлын дарга инх болд маань бол парламентийн одоо тарьсан төглийг ингээд хаягтай болгоод энийхээ дагуу цахимжуулах юм арга хэмжээг одоо авахар болж байгаа. За энэ мэтлэнгээр өнөөдөр улс орон даяар хүн болгонд тарьсан модоо ургуулахын төлөө хичээдэг чармаадаг болно. Ингээд хүн болгоны тарьсан мод нь регистртэй дугаартай бүртгэлтэй ургаж үгүй юу гэдгээ эргээд хянах юм одоо боломж болцоо бүрдэх юм аа. Дэлхийд даяар бол хот болгон 24 одоо метр квадрат юм ногоон төгөлтөө байдаг. Монгол бол өнөөдөр нэг 3.5% байгаа ногоон төглийн нийт одоо газар нутгийн хэмжээ нь ийм байгаа явдал нь бол бас хангалтгүй байгаа. 7 дахин бага учраас бид энэ ажилд бол илүү анхаарлаа хандуулнаа. Цаашдаа бид ирээдүйн хойч үедээ ногоон төгөл үлдээхийн төлөө бид одоо маш идэвхтэй ажиллах ёстой. Мод бол их ам. Энэ их амыг тарьж одоо ургуулахын төлөө иргэн бүхэн идэвхтэй чармаалтаа оролцоосоо гэж одоо хүсэн ирэж байна. Эзгүй хоосон талд анх 22 төрлийн 94,000 гаруй мод суулган усан ориглоор хүүхдийн тоглоомын талбай бүхий үндэсний цэцэрлэгт хүрээлэнг байгуулж 1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж байсан энэ газар өнөөдөр нийслэлчүүдийн хамгийн их хэрэг дуртай газрын нэг болж хотын ногоон байгууламжийн цар хүрээг нэмэгдүүлсээр байна. Тэгэхээр үндэсний цэцэрлэгт хүрээлэнд өнөөдөр бас эстэй ийм хогийн ургамлаар дүүрэн байсан бол бас өнөөдөр Улаанбаатар хотынхаа ногоон байгууламжийн 23%-ийг эзэлж байна гэсэн судалгаа гарсан байлээ. Тэгээ бид нэр хамгийн гол зүйл бол ургуулах. Тэгээд энэ маань 95% ургалттай байгаа нь бол бас нөр их хөдөлмөрийн үр дүнд байгаа. Тэгэд ер нь цаашдаа энэ цэцэрлэгт хүрээлэн дээр тарих модыг одоо эзэнжүүлээд одоо коджуулаад тэгээд тэрийг цахим хэлбэрээр энэ мод нь ямар хуу ургаж байна гэдгийг ийм технологиг ингэж бүрдүүлж энэ нөхцөлийг бүрдүүлж ажиллана. Цэцэрлэгт хүрээлэн 110,000 гаруй мод сог ургаж 95% ургалттай ургаж байгаа. Цаашдаа одоо бүх зүйл бол төлөвлөгөөний дагуу ер нь ерөнхий төлөвлөгөөний дагуу бол 90% нь ногоон байгууламж ахаар төлөвлөгдсөн байгаа. Тэгэхээр яг бүх ажлууд төлөвлөгөөний дагуу хийгдэн. Энэ өөрөө 975 га газрыг хамарсан одоо маш том төсөл учраас төлөвлөгөөний дагуу ажил хийгдэнэ.
Бүрэн ашиглалтанд орох үедээ 1280 га талбайг хамрах үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн эхний ээлжийн 55 гад тогтчлтын ажил хийснээр Улаанбаатар хотын нийт ногоон байгууламжийн 23%-ийг дангаар эзэлнэ гэсэн судалгаа гаргасан байдаг. За түүнээс хойш дахиад 6 гаг нэмж зөвлөгжүүлж мод судалсныг тооцоол хотын маань амьд байгалийн 4/1-ийг эзлэх ногоон орчин энд хүрсэн гэсэн үг юм. Монгол улсын ойн тухай хуулийн 31-р зүйлд аймаг нийслэлийн цэцэг дарга бүхний тэр мод тарих сарын ажлыг жил бүр зохион байгуулж 16 наснд хүрсэн иргэн бүр нэг аж ахуй нэгж байгууллага 5-аас доошгүй мод тарьж ургуулах, услах, арчлах өгөөд өөрийн хүчээр гүйцэтгэх боломжгүй тохиолдолд зардлыг хандивална гэж хуульчилсан байдаг. Сүүлийн 20 жилд ойн түмэр, ойн хөнөөлтөш авжийн хор хөнөөл болон хууль бус мод огтлолтоос болж 1.2 сая га ойн талбай хоригдсон байна. Монгол Улсын ерөнхийлөгч бүх нийтээр мод тарих үндэсний өдрийг тунхагладснаар байгаль ихээ дээдлэх үзлийг түгээн дэлгэрүүлж мод тарих хүрээлэн буй орчноо ногооруулах хөдөлгөөнийг олон нийтийн үйл солгон сурталчлахад чиглэгдэж ирсэн юм а. За бүх нийтээр мод тарих үндэсний өдрийн үйл ажиллагаанд улсын их хурлын дарга жил бүр оролцож мод тарьдаг уламжлалтай. Энэ жилийн мод тарих үндэсний өдрөөр Монгол улсад байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны 25 жилийн ой, Ялтын 70 жилийн ой зориулсан шинэ төглийг үндэсний цэцэрлэгт хүрээлэнд байгуулсан юм а. Тухайн үеийн зөвлөлт толгойд улс хамгийн их хүч гаргаж энэ ялалтыг байгуулсан байдаг. Тэгээ өнөөдөр Оросын холбооны улсын элчин сайд Азизов, Беларусь улсын элчин сайд Чепурной, Казахстан улсын элчин сайд Калбандин нар ялалтын 70 жилийн зориулсан төглийг нээхэд оролцож байна. Тэгээ энэ төгөл бол байнгын ажиллагаат парламент байгуулсан 25 жилийн зориулсан төгөл байсан. Тэгээ 5 сарын 9-ний тохиолдуулаад ялалтын 70 жилийн гэдэг үг нэмсэн байгаа. Тэгээ одоо энэ төглөө нээх ажилд орё. Улсын хурлын дарга Ялтын баярын ойг тохиолдуулан ийм сайхан санал санаачлагыг гаргаж байгаад бид баяртай байна. Манай хоёр орны ард түмний үн эртний найрамдал нөхөрлөл бидний суулгаж байгаа энэ моднууд шиг бат бөх ургаж өсгөн сайхан ногоо ой болно гэдэгт итгэлтэй байна. Та бүхэнд баярлалаа. Энэ жилээс ерөнхийлөгчийн санаачлагаар шинээр суулгасан мод бүрийг цахин бүртгэлжүүлж баркоджуулсан. Нэг мод 25,000 төгрөгийн үн өртөгтэй. Цахин бүртгэлтэй болгосноор шинээр тарьсан модны хэдэн хувь нь ургаж байгаа. За мөн хийн гэдэг хүн хизээ ямар арчилгаа хийсэн зэрэг нь ил тод болно. За жил бүр багуу хэмжээний зардал гаргаж мод суулгадагч арчилгааг нь орхигдуулж ирсэн. Хүмүүрийн суулгасан модыг цахин бүртгэлтэй болгосноор модны арчилгаа ургалтанд чихээхэн ач холбогдолтой арга хэмжээ болж байгааг иргэд хэлж байсан юм. Энэ удаа тайлаас мод тарьж байгаа. Энэ удаа анх удаа тарьж байгаа. Тэгээд дараа жил ирж бас арчилж байна. Модноос хүмүүс цэвэр авдаг. Эмээгийнхээ ажлын хүмүүстэй уйлс мод тариад их мод тариул өөрийнхөө насан дээр нэг нас нэмдэг гэд тэгээд би мод суулгах гэж байгаа. Мод тарихаар агаар бохирдохгүй. Тэгээд ногоон болно. Одоо энэ манайх нэлээд том талбай авцсан байгаа. Тэгэл тэрэндээ жил болгон мод нэмэл таринда 2000 гаруй жижиг бургасан суулгацсан. Энд чи 18 ийм юу тарьж байгаа. Ботлог дандаа ботлог ургамал. Ажиллагааг одоо тэгэл бас зав цагаараа тэгэл хийндэ. Эрхлээрээ услан мод бол үнэхээр чухал. Энэ экологийн асуудал өнөөдөр яригдж байгаа үед ер нь уламжлалсаа манайхан олон жил тарьж ирсэн модыг бол тий. Социализм үед тарьж ирсэн, өнөөдөр тарьж ийн, маргааш тарих байх. Би бол өөрийнхөө хашаанд бол асар их мод тарьсан. Одоо нэг 200 гаруй жижиг бот сөөх тарьсан байх жишээ. Цэцэг бол одоо хавар болгон бид нэр тусгай гэртээ үржүүлээд тэгээд дэлгэрүүлээд буцаагаад хөрсөн цуулгаад ингэ цэцэг тарьдаг. Би угаасаа мод их тарьдаг. Сэлэнгэд бол бүр бүхэл бүтэн ой тарьцсан байж байна. Тэг жимсний аж ахуй хийж байгаа. Тэгээд үйлдвэрийн хашаанд бол нэлээд олон мод тарьсан. Төрлөөрийн модтой. Ер нь мод тарих их дуртай. Цэцэг ногоонд их дуртай юм л юм байна. Ер нь ингээд цэцэг ногоодод байж байгаа ямар байх вэ? Ер нь юугаар гоё юм? Гоё байхгүй
байгаа юм бэ? Энд чи бид нар ямар нэгэн амьд ургамалд амьдрал хайрлаж байгаа байхгүй хамгийн гол нь те бид нар чи одоо өөрснөө бид нар ус ургамал хэрэглээд байдагтай адилхан эн чинь бид нар амьдрал хайрлаж штэ. Бас ихтлэгээ сайхан ногоон болгож байна. Энэгээр дамжаад энэ байгаль орчин маань хичнээн сайхан өнгө үзэмжтэй болж байна те. Байгаль орчин ногоон хөгжлийн яамнаас энэ жилийн мод тарих өдрөөр 1 сая мод ургуулах хөдөлгөөн өрнүүлж хот суурин газрын ногоон байгууламжийн хэмжээг нэмэгдүүлэхэд нийт иргэд байгууллагууд идэвхтэй оролцлоо. Манай Дорнод аймаг Чоолсон олон улсын нисэх онгоцны буудлаас ирэх зам дагуу 120 мянган ширхэг мод тарихаар төлөвлөд байна. Төгсөгчдийн төгөл ерөнхий боловсролын сургууль болон политехникийн сургууль, Дорнод дээд сургууль цэцэрлэгүүд хамтраад төгсөгчдийн төглийг 2 км газарт байгуулж байна. Мөн засаг даргын дэргэдэх харьяа агентлагууд 31 газар байгаа. Энэ газрууд маань 3100 м2 талбайд мод тарих ажлыг бас зохион байгуулж байна. За энэ одоо их ажлын одоо дараа услага арчилгааны ажлыг бол гэрэл сэтгэмж орон нутгийн өмчт үйлдвэрийн газар энэ хариуцаж ажиллаж байгаа. Энэ жил манай аймгийн хувьд бол услахааны цэгүүдийг аймгийн төв дотроо 15 цэг шинээр нээсэн байгаа. За аймгийн төвөөс гадагшаа зам дагуулах нэг 4 гүний худаг шинээр хийж байгаа. Мөн усны машиныг бас худалдан авч одоо нэгдсэн услахаанд бас ашиглаж байгаа. Сумдад бас энэ услахын арчилгааны одоо ажлуудын төлөвлөгөө чиглэлийг өгсөн байгаа. Сумд бол бас орон нутгийн өмчт үйлдвэрийн газруудын услахын арчилгааны ажлаа одоо хариуцж хийхээр юм жигтэй ажиллаж байна. Ерөнхийдөө бол өнөөдөр ингээд аймгийн хэмжээнд бол 100 мянган модыг бол тарж ургуулад байна. За Дорнод аймгийн хөтөлбөрийн хэлтсээс бүхний тэр мод тарих өдрийг тохиолдуулаад 100 ширхэг уул ясны суулгацыг тарж ургуулж байна. Тэгээ энэ ажилд маань нийт хөтөлбөрийн хэлтсийн хамт олон за мөн гэрлэн сумын хэмжээнд ажилтгүй байгаа эрэгтийг бид төр ажлын байраар хангах нийтийн хамтсан ажлын хүрээнд мөн энд 12 гүнийг ажлын байраар төр ажлын байраар хангаад ингээд ажлыг эхлүүлээд явж байна. Манай аймгийн иргэдийн орлоор 1 тонн баялаг 1 мод өсөн хотборыг баталлаа. За дээрээс нь одоо байгууллагч аялал жуулчлалын газраас аймгийн иргэдийн хооронд санал оруулад дүүцүүлэн хамгаалах газар нутгийн жагсаалтын юм гаргаж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол одоо огт үгүйсгэж болохгүй л дээ. Гэлээ гэхдээ л ногоо хормын хажууд бол уул уурхах юм бол чамлалтай байна гэдэг асуудлыг бид ярьж байгаа. Өмнөх жилүүдэд зохион байгуулсан бүхний төр мод тарих өдрүүдээр нийт 7.4 сая ширхэг мод тарьсан. Гэвч тарьсан модны амьдралд 60 орчим хувьтай байгаа нь арчлан хамгаалах ажлыг орхитуулж ирсэнтэй холбоотой. За тиймээс жил бүр хөрөнгө зарж ирсэн мод тарих өдрийг илүү өргөгөөжтэй болгоход байгаль орчин ногоон хөгжлийн яамнаас ч анхаарч ажиллахаар болж байна. За тухайлбал Иргэн аж ахуйн нэгж байгууллагын өөрсдийн хөрөнгөөр тарьж ургуулсан Таримал ог төр худалдан авдаг болж за энэ ажилд 2013-аас 2014 онуудад нийтдээ 85 сая төгрөгийг зарцуулсан байна. 50 гаруй настай нэг мод 38 сая орчим төгрөгөөр үнэлэгдэх хүчил төрөгчийг ялгаруулж 75 сая орчим төгрөгөөр үнэлэгдэх агаар цэвэршүүлэх экологийн үйлчилгээ үзүүлж 45 сая төгрөгөөр үнэлэгдэх усыг эргэлтэнд оруулж 38 сая орчим төгрөгийн хөрсний эвдрэл хамгаалах үйлчилгээ үзүүлдэг байна. Тарьснаа ургуулж чадвал нэг модноос 2 хүн амьсгалах хүчил төрөгчийг авч чадна.